Хай, амралтын өдөр. Өглөөний цагаа бэлдээ. Өнөөдөр бит 3 шин түрээсийн байр руу яг өдөр тутам хэрэглэгдээд дахгүй юмнуудаа авчиж зөөн. Тэгэд бас нөхөр хэдийн юм засна гэсэн хэдийн юм силиконд гэж яриад байлээ нөгөө манай хууг нь энэ хотгон чин тэр чигтээ төвийн нөгөө нэг кондишнтэй байхгүй юу? Тэгсэн чинь одоо манай шин түрээсийн байр хоёр өрөөндөө хоёулантай нэг шин кондишн ингэ тусдаа суулгуулсан билээ. Өвөлдөө бол нэг хүйтэн байдаггүй гэсэн. Ер нь өвөлдөө аюу дулаахан халуун байдаг гэсэн. Тэгэхээр тэр кондишныг яг 100 бүр амар халуун байдаг болохоор яг суулгуулсан баха. Би тэгж хартчихээн гэж юу. Тэгээд тэр нэмэлт суулгуулсан кондишныхоо хоолойг ингээд ханаа цоолоод ингээд гаргацсан. Тэгээд тэр хэсгээр нь жоохон битүүмжаалтай тань гэд нөхөр тэрийг битүүлнэ гэжсэн. Бас галзуухны нөө крантны хөвөө хэсгээр плетийг нэг хэсгээр ингээд нөө силикон нь жоохон салчаад одоо крантны хэсгээр ингээд ус доошогоо урсчмарсаад идэв штэ тэр мэрийг бас жоохон силиконд гэсэн. Би болохоор ерөнхий цэвэрлэгээнийхээ ажлыг эхлүүлэх байх. Гэтэ ер нь яг өмнөх айл болохоор цэвэрлэгээний үйлчилгээгээр ер нь бүтэн цэвэрлэгээ хийлгэсэн мэлээ. Тэгсэн ч гэсэн би яг ядаж усаарч гэсэн арчаад шкафнда юмнуудаа хийхгүй болохгүй. Тэгэд өнөөдөр бас сэлэсэр дуудаад парнуудаасаа хий ахуулчлаа. Тэгсэн чи айгуугай халаад эхэлчлээ. Нөхөр уцаа солино гэд нөхрийн нөгөө одоо барьж байгаа утас нь одоо баг 4-5 жил болцсон уу? Яалтчгүй батарей нараа муудаад удаан уншдаг болоод ер нь жоохон муудаад солимоор ингээд хийдсэн. Тэгээд нөхөр болохоор өөрөө сонирхож ирсэн нь iPhone 17. Тэгэд би хажуугийн молд дээр үтсэн чи 17 ерөөсөө ирэхгүй байгаа гэтгсэн байхгүй юу? Бүтээгдэхүүний хомсдолд орсон гэдэг. Pro Max центр нь бол бусд нь байна гэдээдсэн. Би тэгээд 17 ирвэл залгаарэ гэд захиалга өгсөн байсан. Тэгсэн чи сая залгаад утас чи ирсэн шүү ирээд аваарай гинэ. Тэгээд очиж авъя. Нөхөр уцаа аваад баярлах бах. Чиг шиг. Хотлоо. Угаасаа нөхөр өөрөө захиалга өгсөн байсан надад. 512 той хар өнгөтэйг нь авъя шүү гэд. Би зүгээр дэлгүүртэл захиалга өгсөн тэдээ. Үнэн 8000 юан. 4 сая төгрөг гинэ. Гэтэ энэ iPhone-ч сүүлийн үед нөгөө цэнэглэгч адаптер энтрийн тустай үнэтэй болсон шүү дээ. Тэрний амар төвхтэй санагдаад идэв. Их амар үнэтэй болчдөг. Тэгээд нөхөр сая 4 саяар утас авсан байж адаптер тэгээд бас утасны дэлгэцийн наалт идэв шүү дээ. Нүрнийхээ тэрийг тэгээд өөр байлаа. Тэгээд утасны кейс. Энэ гурыг авахд л 1000 юан болчихж байгаа байхгүй юу нэмээд 500,000 төгрөг. За. Гэтэ зүгээрээ гэж. Угаасаа нөхрийн төрсө өдөр алхаж байгаа утгагүй. Манай нөхөр ер нь юмд айгүй гантай хэрэгэлдэг юм уу? Тэр надад бүр амар хүүхэн санагдаад идэв. Амар юм. Ер нь айгүй айтайхан. Би яг тэр нэсрэг нөхгүй юу? Намайг баг хаас л аавчээр юмд ямар юм цүл бал хандлагатай юм бэ чи чинь. Шинэ авч өгсөн гутлыг ингээл ганц өмсөөл гачин болгоо яачих юм. Уландаа шүттэй болчихоо юу чи. Айгүй их тэгдэг юм одоо ч тэгээд одоо мэдгүй жингийн илүүдлээс болт юм уу? Ямар нэг одоо хувц хунрын илээх нь амар хурдан заа. Гэхдээ ганц жингийн илүүдлээс бас нэг хамааралгүй юм байна. Ер нь ингээд өөртөө авсан юмнуудаа амар хурдан хэрэглээ тусгачдаг айл эсвэл эвдэж хэмгчээ хайчдаг. Ер нь жоохон тийм. Уг найлуулах ариг гамтай байхыг л хичээдэг. Гэхдээ нэг тэгж чаддгүй. Нөхөр маань бол үнэхээр юмд амар ариг гамтай. Утасныхын дэлгэцэн жоохон зурагдахад энийгээ дахиад шинээр сольчээ. Утасны дэлгэц тэггүй бол тэр чигтээ хаагаарч магадгүй эртхэн энийг сольчий гэл ингээл нэг жижигхэн юмн дээр жижигхэн засвар хийгээл ингээл юмаа тортож арчлаа л байгаад ич чаддаг. Би бол яг тэгэж манай нөхөр бүр миний утасны дэлгэцийн наалтыг солиод өгье. iPad-ны чинь дэлгэцийн наалтыг солиод өгье гэж гуйж сольж өгдөг за. Би бол тэгэл санаагаараа яг солиоч. Тэгэд чи ингээд явж байгаа санаандгүй унгаач үл яг энэ хэсгэрээ хаарч штий гэдэг. Ер нь бит хоёр жоохон тийм үзэлтэй. Гэтэ юмдаа ариг гамтай байна гэдэг чинь амар зөв. Ухаантай хүний л шин чанар. Гэтэ ингээ хүүгээ хараад ахад за. Жоохон надтай адилхан байж магадгүй санаа зовсон. Амар зөв. Юу ч авч өгсөн дандаа ингээ амар хурдан ивдээ ичдэг. Шинэ хувц авч өглөөр дандаа ингээд хоолуун дасгаад милаага ичдэг. За тэр яг би ойрд жоохон нүү цуугаад зам муутай байгаа болохоор бас бичлэгээ цаг тухайд нь оруулж чадахгүй байх гэж санаа зовоод энэ удаагийн бичлэгэн дээр
3 өдрийн бичлэг нийлүүлээд оруулсан шүү. За. Таалан болгоно уу гэж юу? За өнөөдөр нөхөр хүү хоёр ажил албандаа явчаад би болохоор шинэ түрээсийн байр дээр ирээд цэвэрлэгээ цэцлэх юм хий гэж утсан. Йоо амар тэнэг азгүй өдөр. Йоо. 3 тэнэг юм болсон за. За эхнийх нь ингэсэн. Нөгөө уржигдар анх нэг хөшиг угаажсан байхгүй юу? Тэгсэн чинь угаалгын машин бүр амар чичирдэг за. Тэгээ нөгөө хувцас сэгсрэгч нь ажиллаж эхлэхээр бүр ингээд чичигнээд ингээд амар ингээд хөдлөөд идэм байлээ. Тэгээ нөгөө хөлөнд нь ямар ч нөгөө тогтоогч нөгөө доороос нь газартайгаа бумтаад ингээд тогтоох хэвээр тэр нь байхгүй. Тэгээд ингээд хөдлөөд ингээд баг хөлтэй хүн шиг нэг том алхмын хэмжээнд ингээд хөдөлсөн байсан байхгүй юу? Бараг залхуураа салгахны. Тэгэд би яг ингээд сэгсрэгч нь ажиллах үед ингээд хажуунаас нь түшээд хөдөлгөөнгөө болгоод исэн. Тэгсэн чи өнөөдөр амар тэнэг инээдтэй за. Йоо ярмааргүй байна гэж би нөгөө ганцаараа байхдаа угаалгын машин ажилуулчаад тэгээд нойлынхаа хаалгыг хаацсан за. Тэгээд угаалгын машин зогсонгууд нь хаалгаа нэг гэсэн чи хаалхан дээр ирээд ингээд яг хаалга гацаагаад ингээд түгжээ зогссон. Хаалга онгох бүр ямар ч боломжгүй за хаалга нөгөө дотгошоогоо онгоодог байхгүй юу? Йоо тэгээ бүр яхаа мэдгүй. Яаж яхад бүр гэдэс өвдсөн. Йоо. Тэгээд ингээд жоохон түлхээд ингээд онгойлгох гэсэн чи бас хэтэрхий түлхчүүл угаалгын машин эвдээч шít аль юм хумыг. Тэгээд жоохон ингээд түлхсэн чи яг ингээд хуруу орхол цай гарч ирж байгаа байхгүй тэр завсар. Тэгээд үнэхээр хурууныхаа эр бэрэг шалгасан за. Тэгээд хуруугаараа ёо тэр хүнд угаалгын машиныг жоохон түлхсээр байгаа. Жоохон цай гаргаа тэгээд гарынхаа алгаараа ингээд оруулж түлхээд тэгсээр байгаа дариж өгч хаалгаа онгойлголоо шít. Ийм хөдөлдөг угаалгын машинтай бол хаалгаа хааж өрөөсө болохгүй юм байна. Хөдөлж хурж ирээд хаалга яг дараад түгжээ зогсч тийм байна ёо. Гэтэ одоо манай яг амьдарч байгаа тэр түрээсийн байр бас угаалгын машин тийм бисэн. Бас ингээд тэр чин болохоор галзуухныхаа өрөөнд угаалгын машин байдаг. Тэнгүүдээ ингээд тэр тавцангаа анханасаа намхан хийц юм уу? Угаалгын машинуудын стандарт ингээд яалтчгүй тэр угаалгын машин орох хөстэй нүхэнд нь зандад багтдаггүй юм байлээ. Тэгээд нөхөр бүр угаалгын машины таглааг нь авсан за. Тэгээд доор нь хүл хийхлээр угаасаа тэр чинь бүр өндөр болчихно. Тэгээд нүг хөдлөгдгүү дэвсгэр авч хийж тэрийг ингэж янзалж ийсэн за. Өмнөх түрээсэлж ийсэн айл нь болохоор тэгэгчгүй зүгээр л аваач чигцэн. Тэнгүүтээ юмаа гангууд тэр нь ингээд дээдлийнхээ тавцан чулуун тавцан ингээд цогсоор агаад ингээд сууралт үсгэсэн за айл хэдий. Нэг тийм билээ. Тэгээ тэрийн гэхдээ янзалцсантай одоо тэгээд энэ угаалгын машиныг өстө янзлах хэрэгтэй юм шиг байна. Тэгээ дараагийнх нь тэнэг асуудал ёо. Энэ нэг орно ийм дээшээ ингээд сөхөгддөг. Тэгчээд бид хоорн юм хийчээд доошоо ингээд дарах гэсэн чи юусоо дарагдахгүйсэн байхгүй юу? Би тэгээд жоохон хүчлэх ёстой юм байх та гэд хүчээр ингээд гисээр ингээд тулаад доошоо ингээд дарцсан чинь төг гэд нэг төмөр нужигнаал яваад өгсөн ёо. Би яг тэрийг эвдэлсэн байхаа. Тэгээд донгорхоо өргөцсөн байгаа. Тэгээд нөхөрөө өөрөө ирээл учрыг олно үз. Тэгэд надаас асуухгүй бол би яг эвдэлсэн гэдгийг хэлэхгүй. Ер нь нөхөр маань миний бичлэгийг үздэг болохоор мэдэх боломжгүй гэж юу. За тэгээ гурав дахь нь бол бүр тэнэг заяа. Энэ шин түрээсийн байр нүг түлхүүргүй ийм автомат цайчтай байхгүй юу? Би тэгээ тэрийг нь солих гээд жоохон оролтцсон. Тэгсэн чинь дотроо цойчлогдсон. Яа. Тэгэд бүр гарах гад гарч чадахгүй. Хурууныхаа хийг яаж чад уншуулад түгччлээ гэж утсан чинь эргээд хурууны хий танихгүй. Тэгээд нөхөртэй холбогдож байгаа. Тэр нь нөхөр нөгөө нэг тэр автомат цайчин компанитай холбогдож байгаа. Дараач үгүйс надад ресет хийдэг аргыг зааж өгөө. Тэгээд дараач үгүйж онгойлоо шүү дээ. Одоо би дахиж тэр үнд орооцолдохгүй. Нөхөр өөрөө ирээл учрыг нотлох байх. За өнөөдөр бол бит гурвын энэ байранда байгаа сүүлийн өдөр. Өнөөдөр ер нь бүх юмаа нүүлгэх хэрэгтэй. Өнөөдөр амжаад бүх юмаа нүүлгээд тэгэд байраа цэвэрлээд тэгэд маргааш цагаа харж агаад агентыг дуудаад байраа хүлээлгээд өгчээ. Өнөөдөр ер нь цэвэрлжүүл аль болох маргааш эртхэн байраа хүлээлгэж өгөөд тэгэд нөгөө байранд очиод юмаа хөнүүлж эхлэндээ. Нөгөө байрны давуу тал яалтчгүй одоо бидний түрээсэлж гээгээс нэг 10 м том гэсэндээ ингээд юмаа хийх зай бас айгүй их
болтох юм шиг үлээ. Дивааныхан доор ингээд юмнуудаа хийчдэг. Шкаф сав ихтэй, үлгүүр ихтэй. Тийм болохоор амар юм билээ. Юм багтахгүйг санаа зовтолгүй. Тэгээд би өчигдөр очиод дивааных нь нэг бүтээлхийг угаач гэж тэгж утсан чи бүтээлхийн нэгийг суугардгүй юм билээ. Бүр ингээд хадаасаар хатцсан. Тийм болохоор тэгээд диван угаагчаар зүгээр ингээд өнгөн талыг нарчсан. Тэгээд өөрсдийнх бүтээлхийг тавьчихаар гайгүй хаа. Зүгээр дэрнийхээ утнуудыг л угаацсан. Нэг тэгээд сэжгэлж сүжгэлэхгүй л шүү дээ. Гайгүй ах уу. За харин шин түрээсийн байранд загсаа тавих газар олддгүй. Юу ч гэсэн цонхны тавцан дээр түрдээ ингээд тавьчээ. Тэгжээгээд нэг тавцан ширээ энэ авбал гэтээ тийг авсан ч гэсэн хаан тавих вэ? Сайн мэдгүй л байна. За юу ч гэсэн түрдээ загсаа цонхны тавцан дээр тавиад ижээ. За хуучин байраа бол ер нь суллаа, цэвэрлээд янзалчлаа. Монголчууд бид нар чинь ер нь буураа цэвэрлэж нүдэг арт юм уу? Анх энэ байраа хүлээж авахд энэ тэнд нь баахан эвдэрхий юм ихтэй хаалтар цэвэрлгээгүй гачин байр авч исэн гэдэг байхгүй юу? Хотлаа. Сайхан л амьдралаа. Гэтэ яг анх хүлээж авахд бол нэлийн бохир авсан. Тэг өөрсдөө цэвэрлэгээний үйлчилгээ энэ төр аваад янзлуулж исэн болохоор ер нь цэвэрхэн сайхан амьдралаа. Харин шин түрээсийн байр маань одоохондоо нэг амар ёо хамаг юм хөглөрцөн л байна. Өнөөдөртөө ингээд амраал авахаас маргааш нас янзлна. За бай.